Яруу найрагч Дамдин сүрэнгийн Урянхай. Монгол хэл. Утга холуур ухааны уран найрагт учир тунгалаг ерөөлөөр бэлэг зохирч уулын өндөрлөхөд уул болсон монгол хэл минь ундрахын наривлахад булаг болсон монгол хэл минь өөдрөг тавилангийн өдрийг уртасгахад цаг нэмэн өн хойчийн гэгээг уртасгахад жил нэмэн дэлхийг гээгүүлсэн эг шиг найргийн хуримд дэнлүү дэнлүү гэрлэн хандвалсан монгол хэл минь үгт хорвоогийн үнний мөр үржүүлэхэд үсэг эвэлтсэн үрд хорвоод үүлийн тулгуур бүхэлхэд үндэс элбэлцэн амьдралын сүүдэр хасах адгуу давчуу арсалдаанд аргамгийн шамцаар хурд хуваалцах хувян хайрлсан морьтон мэргэдийн суу төгссөн эрдэмт их хэл минь мохох мөхийн халаггүй сүлдэт монгол хэл минь эх хэл минь.